За зээлийн хувь бууруулах энэ асуудал өнгөрсөн 4 жилийн туршид бол яригдсан. За миний би бусад 5-10-аад гишүүдтэйгээ нийлээд хэд хэдэн хуулийн нэмэлт өөрчлөлтээр хүртэл ажиллаж байсан. Бүр Монгол банкны зүгээс зээлийн хувьийн дээд хязгаарыг тогтоо гэсэн заалт хүртэл оруулж ирэх гээд бид нар тусгаад, гэхдээ чуулган дээр энэ дэмжигдээгүй. Дараа нь өөр гишүүд бас зээлийн үг бууруулах стратеги гээд оруулж ирсэн. Бас энэ яваагүй. Тэг яваагүй шалтгаан нь бол бид хүчндэж тэр одоо улс төрийн эрс шийдлийг хийнэ гэж ярьж байгаа боловч энэ өөрө бодит амьдрал дээр гарахаараа хэрэгжихгүй байгаад байгаа учраас энэ удаагийн энэ зээлийн хувь бууруулах стратеги төлөвлөгөө хүлээлт үүсгэхэд байгаа шиг өмнөх энэ алдааг давтахгүйгээр хэрэгжигт нэг нөхцөл механизмын бүрдээсээ гэсэндээ бол энэ асуудалд хандж байгаа 100% бол дэмжиж байгаа зээлийн хувь буурах гэхийн. Яг тэгвэл өнөөдөр бүгд орон сууцны цалингийн, тэтгэврийн, ипотекийн, аж ахуйн нэгжүүд, арилжааны банкны зээлийн хүүдээ өнөөдөр босч чадахгүй болд нь нэлээ хэцүү байгаа учраас зээлийн үг бууруулах асуудал манай улсын хувьд чухал асуудал байгаа. А гэхдээ энийг улс төрийн эрс шийдлийг зах зээлийн жамтаа уялдуулж хийхгүйгээр энэ бол хэрэгжихгүй, бас энэ хууль нь өөрө гарч эргэцүүлэн орчинд бүрдэж чадахгүй байна гэдэг бол би л өнгөрсөн 4 жилийн энэ гарч байгаа эргэцүүлэн баримтууд өрдөнгөө өгөхгүй байгаас бол харсан л да. Ерөн сүүлийн 15 жилд энэ асуудал маш их яригдж байгаа хэрнээ бүтдэггүй. Тэгэхээр яагаад энэ хүү өндөр байгаа нь хаанаа очиж хөөсрөөд байна вэ гэдгийг эхлээд олж тогтоочоод тэгээд тэн дээр нь тодорхой арга хэмжээ авахгүй бол энэ бол явахгүй байгаа. Бид өнөөдөр энэ салбарт монополь 5000 банкны тухай яриад байна. Яг үүндээ 16-нд бид нар судалгаа хийгээл ингээд үзэхэд энэ банкны зээлийн хүүгийн орлого гэхэд тэр үед нэг 5 их наяд гэхэд 5 их наядын 3.7 их наяд нь өөрө хадгаламжийн хүүгийн орлого байсан. Тэгэхээр ямар өндөр зардал байна, хадгаламжинд бас ямар их зардал эндээс гарчин гэдэг нь харагдаад байгаа. Тэгэхээр нэгдүгээрт бид нар энэ өндөр хүүг монополийг тогтоохын тулд яах ёстой юм бэ гэхээр энэ банк санхүүгийн механизм өөрөө тогтвортой байхын чухал. А тиймээ энэ монопол байдлын задлахын тулд тэр эргэцүүлэн орчин дээр нь яг хөсрөөд байгаа зүйл дээр нь ёстой нөгөө хавдрыг авахын тулд жинхэнэ цөмийн авна гэдэг шиг энэ дээр нь л арга хэмжээ авах ёстой юм байлээ. Жишээлбэл мэдээж тогтвортой байдлыг хангахын тулд банкнд өөрийн хөрөнгө зайлшгүй байх ёстой. Гэхдээ 200-300 тэрбум төгрөгөөр нь үндсэн хөрөнгө байх шаардлага байгаа юу? Ингээд тогтоогоод өгчхөөр ёстой монопол 4-5хан банк л тэнд байгаад идэг. Тэгээ нөгөө нэг өрсөлдөө энд орж ирэхгүй, гадны банк ч орж ирэхгүй байгаад байгаа байхгүй юу? Тэгэхээр бид нар энэ орж ирж байгаа стратегийг тогтоолын төсөлдөө магадгүй энэ заалтуудыг Монгол банк маань яриад журамдаа өөрчлөлт оруулаад энэ эсвэл их хурлын тогтоолдоо бүр энэ дээр нь тусгаж өгөөд энэ өндөр зардлыг л бид нар бууруулж ийж энэ 5-4-5хан банкны өөрсдийнхөө зах зээл дээр яг өөрсдийн тогломоороо өндөр тогтоогоод байгаа хүүг бууруулж чадна. Тийм учраас л бид нар өнөөдөр хэрэгжих юм хийжээж ард түмэндээ яг үнэн юм хийя. Тэгэхгүй бол би зээлийн хувь бууруулах тухай 2023 онд 4 хувиар бууруулна гэж ярьчдаг. Гэхдээ энд улс төрийн эрс шийдэл гаргалаа. За хадгаламжийн зээлийн хувь дээр хязгаар тогтоолоо гэхэд энэ тэндээ очиж хэрэгжихгүй. За дараа нь тэгээд Монгол банкны ч юм уу санхүүгийн зохицуулах хорооны удирдлагыг солигдоод ажил ингээд дуустдаг явдлыг энэ удаад битгий давтаасаа гэж би бодож байгаа. Одоо тэгээд би Монгол банкныхаас асуумаар байна. Гадаадын банк оруулж ирэх эргэцүүлэн орчныг бүрдүүлнэ гэдэг энэ дээр 1.85 дээр байна саяас мөхөр гэлэг шиг асуугаад байна. Тэгэхээр гадны банк оруулж ирэх эргэцүүлэн орчин бид энэ их хурлд бүрдүүлж чадах юм уу үгүй юм уу? Энэ дээр одоо шинэ ажлын хэсгийг ахлахч хариулах юм уу? Би энэ дээр тодорхой хариултын нэг давья гэж бодчих. Хоёр тэн дээр дахиад л заасан байгаа. Валютын зохицуулалтын тухай хуулийг оруулж ирж өргөн мэдүүлэх гээд өнгөрсөн их хурл дээр би өөрөө санаачилсан гишүүдийн нэг байгаа. Төмөр Бак маань өөрөө энэ валютын зохицуулалтын тухай хуулийн дээр хамтарч ажлын хэсэг гаргаад энэ хуулийг санаачлаа шинчилсэн найруулга оруулж ирээд эдийн засгийн байнгын хороон дээр ажлын хэсэг гараад Ж Бат Эрдэнэ гишүүн ахлаад ингэ явсан. Тэгвэл энийг зүгээр л унтуулчихсан. За, ойн чон гишүүн 1 минут үгэ. За, асуултаа гүйцэж асууя. Валютын зохицуулалтын тухай хуулийг гаргах сонирхол үнэхээр байхгүй лээ. Яг тэгвэл манайхын ер нь л тэр хар цахаар юм уу гадагшаа дотгошаа энэ валютын гүйлгээ дээр ер нь тэм чөлөөт ер нь зах зээлийн жамаар бусаар явах сонирхол их байдгийн байна гэж би бодсон. Яг тэгвэл тэр үед маш их дарамт иржсэн л дээ. Тэгэхээр одоо энд орж ирээд валютын зохицуулалтын тухай хууль гаргаад валютын зах зээлийн энэ мэдээллийн платформа бид тодорхой болгоод энэ санхүүгийн зах зээл дээр энэ хар зах дээр валют яаж эргэлдэж байгаа, энэ төлбөр тооцоо яаж хийж байгаа, энэ бүх мэдээлэл авч байгаа. Тэгээ энийгээ бодит хуульчлаад тэрийг хэрэгжүүлэх тодорхой механизмыг бий болгож ийж энэ
зөвлөхөө буурах асуудлууд цэгцрэхээс биш яг одоо ингэж тусгаад бас явахгүй шүү. Тэгэхээр бид нар нэг хийвэл хийсэн шиг хийх хэрэгтэй. Энэ дээр бол маш нухацтай хилцэх ёстой шүү гэдгийг хэлээ. Тэгээ энэ валютын зохицуулалтын тухай хууль дээр Монгол банк дахин шинээр оруулж ирэх гэдэг юм уу? Эсвэл их хурл дээр өргөн барьцсан энэ дээр одоо нэмээд явна гэсэн байр суртаа байгаа юм уу? Тэн дээр бас хариулт өгсөж дээ. На сайн ч гэсэн санаачсан байна те. Валютын зохицуулалттай тухай бол Монгол улсын ерөнхийлөгч бас санаачсан байгаа. Хоёр хуулийг нэгтгэсэн. Тэгээ энэ тал дээр бас маш тодорхой хариулт шаардж байгаа нь зүг байна. За 89 дугаар микрофон дээр Монгол банкнаас хариул. Оюун чинь гүшүүний асуултанд хариулъя. Валютын зохицуулалтын тухай хуулийг оюун чинь гүшүүн маань өргөн барьсан байгаа. Улсын хурал дээр ажлын хэсэг гэжээ Бат Эрдэнэ гүшүүн маань анхлаад ажиллаж байгаа. Энэ дээр оруулсан өөрчлөлт маань шинээр өргөн барих биш. Тэнд одоо зүйл залт валютын хадгаламжтай холбоотой зохицуулалтын нэмэлт өөрчлөлтийг хийгээд ажиллах тухай асуудал зохицуултууд орж ирж байгаа маа. А мөн дараагийн нэг асуулт нь гадаадын хөрөнгө оруулалтын банкны тухай асуулт байна. За тэгэхээр одоогийн иргэцэн орчин нь өөрөө энэ гадаадын хөрөнгө оруулалтын банк орж ирэх боломжгүй байгаа мó гэж төрөн гүшүүн маань асууж ирсэн. Тэгэхээр банкны тухай хууль дээр яг гадаадын хөрөнгө оруулалттай банкны тусгаалсан иргэцэн зохицуулалт бол байхгүй байгаа. За одоо ерөнхийлөгч маань бас яг Монголд ороод ирье. Өнөөдөр банк байгуулчих гэсэн гадны одоо банк тийм саналууд одоохондоо бас Монгол банк дээр байхгүй байгаа. За тэгэхээр хэрвээ төрийн өмчийн оролцоотой гадны банк оруулж ирж байгаа тохиолдолд төрнгө оруулалтын банкны тухай хуулиараа зохицуулалт нь бас тэндээс хөрөнгө оруулалтын харилцааг зохицуулсан төрийн эрх бүхий байгууллагаас тусгай зөвшөөрлийг аваад орж ирэх тийм зохицуулалттай байгаа. Тэгэхээр одоо энэ их хурл дээр өргөн баригдсан энэ гадаадын хөрөнгө оруулалтын банкны тухай хуулийг бол Монгол банк дэмжиж гүшүүдтэй хамтраад туслаад альдит ажлын хэсэгт ажиллаад явна гэсэн байр суртаа. Баярлалаа. За та дахиад 1 минут тодруулах хэрэг байгаа. За энэ ч юм гүшүүнд 1 минут өгөө. Арилжааны банкны удирдлагууд энэ нөгөө банкуудын холбооныхантай уулзахад нэг зүйл хэлээд байгаа. Би ч гэсэн бас энэ их өндөр зардал гаргамааргүй байна. Тэгэхээр та нар энэ үндсэн хөрөнгө заавал байх 300 400 тэрбум төгрөгийн буюу төв банкнаас бидэнд тавьж байгаа маш олон зардлууд байдгийг тэрнээс чинь хасалт хийгээд өгөх өгье гэж хэлдэг. Гэхдээ тэр нь хэрэгждэггүй гэдээ яриад байгаа байхгүй. Тэгэхээр энэ үндсэн хөрөнгөний 300 400 тэрбумыг тэгж заавал байх шаардлага байна уу? Энд чинь өөрө өрсөлдөөнийг хаагаад мөнгө асар их мөнгөтэй боيو ашиг малтмын лиценз эзэмшнэс гэдэг юм уу? Нөгөө монополиг энэ чинь өөрө үүсгээд байна гэд яриад байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр Монгол банк ямар байр суртаа байна вэ? 82 дугаар микрофон. Дэлгөө тэргүүн дээр хэлгэж. За, оюун чимэг шүүний асуултанд хариулъя. За, үндсэн хөрөнгө болохоор банкуд дээр Монгол улсаас бодлож өгсөн зөвхөн харьцааны журмаараа нийт актив 8% ихгүй байна гэж заасан байдаг. А үндсэн хөрөнгө болохоор ерөөдөө тухайн банкны байшин барилга объект одоо үндсэн хөрөнгөд холбоотой бүх эдгээр хөрөнгөд багтж байгаа. А нөгөө талд яг банкны холбоос бас одоо магадгүй тэр мөнгө өрөнгөтэй холбоотой асуудлууд бас ярьсан гэж магадгүй. Тэр мөнгө өрөнгүүд болохоор яг төв банкн дээр бол бас дотоод журам дүрмийн дагуу заавал ойлгох нөөцтэй тэр байршуулдаг валютаараа төрүүлжүүлдэг хэмжлэн ийм байдлууд байгаа. За нийт активийн нэг ойролцоогоор банкудаас хамаарат 50-60% бол зээл нь гарах тийм эрхийг тухайлсан банкнд төв банкны хэрэгжийн тушаалаараас өгсөн байдаг. А бусад үлдсэн мөнгө өрөнгө хөрөнгө оруулалтын хэсгүүд болохоор үндсэндээ төлбөрийн чадрын хэсэгт пассивтайгаа ингээд их үсрэлт талтай нийцэлтэйгээр хувь хэмжээнд тогтоож явдаг. Өнөөдөр бай. За. Алтан үег гүшүүн асуулт асууя.